Таа. Агартай Орос дэлгүүртээ өнөөдөр жоохон гадуур явж байгаа тэр би энэ хараа. Тэр камера олоог байгаа болохоор дандаа утсаараа бичнэ. Агар одоо. Орос дэлгүүрт орж ирж шоконд орж. Өнөөдөр бид тэр амар гоё хоёр хоол идсэн. Тэр их бичлэг аваагүй. Гэтэ ганц бичлэг аваагүй уушлаарай. Гэтэ энэний реакшныг авч бичлэгтэй хийх ёстой юм шиг санагдаад. Ийм бичиг авч идэх юм уу? Коровка ишдгүй. Энэс авч идэх юм байлаа. Коровка юу? Энэ яг Монголд байдаг юм зү. Альсгүй нь цэцэгтэй нөө. Мэдгүй энэ амар харж исэн цаас байна. Харин тий. За тэгвэл энийг авчих. Өөр ямар байгаа юм бэ нөө? Гоё харагдаж байгаа юм. Хоёлаа Сирако яг гарахтаа авъя. Тэгээ. Монгол чипс. Яа энэ баншур маншур хараа. Молоко юу? Хаана? Танаа гэрт Байхгүй шүү дээ. Бид нар молоко идэхгүй шүү дээ. Би ч гэсэн идэхгүй тоглосон. Зөвхөн уух юм уу? Наа чи зөвхөн уух юм байгаа. Уух юм харахгүй тий. Энэ хар авах юм уу? Монголд нэг ч авдаггүй. Монголд болдог юм. Энэ минь юм уу? Цүндэг самар байна тий. Наран цэцгийн самар. Энэ талаар юм. Choco pie. Choco pie гэх юм уу? Идэхгүй. Choco pie-г харахаар юу санагддаг ч тахраа. Юу? Хөдөө явж байгаа юм шиг. Энэ гоё ч юм уу? Кокос ямар сони юм хараад байна чи. Үгүй харин нэг ч харж байгаагүй юм байна та. Энд хэд гоё харагдаад байна шүү дээ. Энэ өгөрцөн өгөрцөг хараа. Бараг органик ах. Юу гинэ? Органик ах юм шиг. Энэ дотор юунууд гоё юмнууд байж таа юм да. Яасан бэ? Наполеон шүү дээ. Үгүй Наполеон биш би юу идмээр байгаа? Юу? Спартак. Спартак гэж байна уу? Спартак гэж юу лээ? Спартак гэж торт. Яадаг торт? Юутай торт вэ? Яг энэтэй адилхан торт. Гэтэ Спартак гэж бичээгүй байна уу? Үгүй. Би яг тийм торт би Монголоос өөр газар олдохгүй байгаа. Би Яг юутай гэдгийг нь хэлчихвэл олох байхаа даа. Аа амар олон шоколадны леерийн торттой. Йоо. Энэ юм болов. Аа. Үгүй ч юм уу энэ ханийтай гинэ. Шоколадтай медовик гэхээр энэ болохоор нь шүү дээ. За. Аа, орсоор биш өөр хэлээр ичлээ. Энэ айгуул л нэг Казак мазак. Казак хэл гэж байдаг гэсэн. Биш энэ чех юм уу? Юу польшаар бичсэн байх шиг байна. Гэхдээ энэ какао би гэдэг нь шоколадтай гэсэн медовик гэдэг нь медовик гэсэн заяа. Тэгээ наад дээр ч юм болохоор юу гэх юм. А нэг автаа нэ нөө. Гэрийн хувцастай. Гэрээ хувцас гэж би хүү. Ийм биеийн тамирын энэ нөгөө миний Gym Shark-ын юу? Энэ надад амар таалагдаад байгаа. Цараа. Энэ өмд таалагдаад байгаа. Энэ өмдтэй гэртээ байж байгаа. За одоо дэлгүүрээс авсан юмнуудаа хараад ээ. Өө энэ хагас сайхан. Чиз стринг. Амсах гэдээс амсах гэж байна уу? Аха. Наа чи моцарелла. Ингэж тийм үү? Аа татсан ч олон, хатсан ч олон чи өөрөө л мэд. Надад л таалагддаг. Аа. Гоё. За бид авсан юмнууд энэ. Алим мандрин, агрын саяны идэгсэн чиз стринг байна. Аа. Томат байна, юу байна, өндөг байна, талх байна. Тэг бид хоёр паста хийх гэж байгаа. Энэ талхан дээр тавьж идэх юу байна? Энэ пастаны чиз байна. Энэ бид хоёрын салатны чиз байна. Энийг агар амсъя гэсэн. Бид хоёрын паста энэ байна. Гой бор бодтой аа өсөхтэй. Салатны авокадо байна. Энэ талхан байна. Энэ агрын дуртай чипс гэхээр нь авсан си. Моцарелла ямар их чиз авсан юм бэ? Харин тийм. Манай юу дууссан? Сармис дууссан, сармис авсан. За энэ пастаны томатны соус. Пастаны песто. Энэ юу? Хатаасан помидор. За тэгээд нэмдэг нь энэ өөр нэг паста. Бид хоёр паста хийж байгаа. Нэг нь пестотой, нэг нь томатны соустай. Энэ сармис зүгээр амсах гээд авсан. Чили соустай. Чили соустай. Өгөрцөө помидороор салата хийн. Энэгээр болохоор би хурдан кимчи. Тэр ийм хоол хийсэн өглөөний цай. Би өнөөдөр энэ сууна. Хурц. Энэ агрих нэл чиз. Минийх нь чиз багтай. Би өндгөө ингэж идэх дуртай. Агаар өндгөө ингэж идэнэ гинэ. Би бас ингэж идэх дуртай. Тийм. Тэгээ бид хоёрын цай, уушигны цай. Тамнараа нэг авчих. За, сайхан хоолоорой. Сайхан хоолоорой. Ой, яараа. Агартай юу яагаад гэрээсээ гараад тэг манай амар хурдан харанхуй болдог болохоор харанхуй болчих. Гэтэ агарын сургуульд зориулсан юмнуудыг авах гад нэг гоё дэлгүүрт ирж байна. Тэр нь болохоор оёдлын одоо гар урлалын юм хийдэг хүмүүс зориулсан дэлгүүр ахгүй юу? Энэ self made гэдэг агаа. Энэ манай бас нэг дизайнер сурдаг хүүхэд зааж өгсөн дэлгүүр. Нэг аваад ор гинэ. За юунаас эхлэх үү? Ингэж эхлэх юм. Тэрлэч. Юу вэ наагч? Бати. Тавчрал нь ямар үнэтэй вэ? Гайгүй нөө. 4 евро гинэ. Яа, юу вэ ядчих. Энэ даваанууд энэ тэн цай агартай шал өөр өөр юмнууд авсан. Явж явж одоохондоо авцсан байгаа ганц юм нь шүү дээ. Энэ. Ийм зүг ашигладаг гинэ агарах. Энэ агараа даваагийн төрөл төрлөөр нь тавьчих. Тэгэхээр чи хэрэгтэйгээ хараад агарын нэг даалгавар нь органик юм хийн. Тэгсэн чи агар органик ийм давуу харна гинэ. Энэ чинь тэгтээ хөөрх юм байна. Тийм, энэс сайхан гацсан байна. За цаашаа хараад үзье. Энэ давуу гинэ агараа. Тэгээ тэр нь patchwork гинэ. Тэрийг орчуулах шаардлага. Энэ дээр. Энэ яа patchwork гэдэг юм. Доотлох нь юм шүү. Доотлох нь зүгээр pattern байсан юм шүү. Тэрийг л хэлээд байгаа юм болов уу? Энд тийм ямар гоё материалтай давуу ээ. Чи үнийг нь хараад Паристайгаа харьцуулаач. Ийм их юм уу? Чиг 3 м авах гэсэн. Гоё том юм хийх юм бол 3 м. Бүтэн коллекшн хий оруулах яах вэ? Чиг 3 м хангалттай шүү. Татчих юм шиг үлгүй. Тэр ийм материал авч байгаагаараа ингээд нөгөө талдаа ингээд өөрийн хийн аян талаас юм уу? Аагүй нөгөө талаас. Өөрийн хийн ингээд яадаг. Гарч ирдэг. Тийм сонирхолтой материал авч байна. Нүг гэж. Dankeschön. 28 50 зүг бодож юу? Зүг бодсон байна. За. КДВ байгаа. Гөө КДВ гэж КДВ-г боломж. Хоёлаа КДВ орлоо. Ороогүй КДВ оръё. Ороо шах уу? Оръё. Энэ амар гоё шинэ жилээр царайлаг болдог гудамж ахгүй юу? Яг царайлаг болоогүй дээ. Тэгсэн чинь царайлаг болдог юмнуудаа хасаагаагүй шүү дээ энэ жил. Үгүй Christmas дуусаад унтраацсан байна. Харин тийм хурдан унтраа шүү дээ. Энэ чигээрээ амар гоё царайлаг болдог гудамж ахгүй юу? Тэр явж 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 IKEA дээр ирсэн. IKEA дээр одоо ийм хол иднэ. Энэ нөгөө нэг классик германуудын иддэг шинэ жилийн хоол. Тэгээ энэ болохоор ногоогүй агарт би төмсийн агарт өгнө, би хоёр ногоог нь идэнэ. Агар төмс идэн гэсэн. Тэгэнгүүтээ энэ болохоор юугүй махгүй юугаар ногоогоор хийсэн бөөрийнх юм ах. Нөгөө нэг цагаан олтнуудын бөөрийнх юм ах. Юм авсаа. Энийг тэгээд ингээд энэ соустай нь тэгээд юутай бариантай бас иддэг байгаа ингээд. Ямар эвгүй консистенситэй юм. Гэтэ наадах чи идээд ахаар амар гоё дуртай болчихсон юм лээ. Тэг дахианы мах шиг амттай байх юм. Агаар бид хоёр гэртээ гадаа бороо орж байна амар. Юу. Камера одоодохгүй олж авна. За авсан юм харъя. Би эхлээд юмаа тайлах гэж байгаа. За агаар дээр гэртээ. Цагаа хичнэ үү? Аа. За. Сая Икеагаас ийм л юм авсан. Нэг ийм цэцэгний сав. Энэ болохоор нөгөө дээрээс гоё юу яадаг. Нараа бороо орчиж. Дээрээс үлгдэг сав. Надад яг ийм сав байгаа. Яг ийм сав нь миний энэ цэцэг байгаа. Энэ бас үлгдэг цэцэг штэ. Тэгээ би хоёр дахь үлгдэг цэцгийг авсан. Тэрийг энэ дотор хийн. Энэ одоо гоё доошоо ургах хэвээр энэ цэцэг. За энэ одоо яс ийм болно. Энэ дотор болохоор энийг хийх гэж байгаа. Тэгэхгүй бол энэ хөөрхөн амтаа. Чи хэдийн 17 байсан юм байна. Хоёлаа 19-ийг авсан шүү дээ. Зүг зүг хаагүй. Гайг бах. Ингээд энэ нь ийшээ орох хэрэгтэй. Аа, ийдо. Хоёр. Зүгээр нэ, хөөрхөн мөн үү? Хөөрхөн байна. За нэг юм ах уу. Би шинэ жилийн таргалсан би сайхан агартай нийлээд байж болох бүх юмаа идээл байж ин дөө. Одоо бид хоёр сайхан юмаа идээд биш ээ. Йоо. Эцээр агаад нэг өөр юм хэлэхгүй. Энэ чи авсан юмнуудаа харуулах уу? Ээжтэй. Ээж бичлэгийг үзэн дээ. Ийм зүйл авсан. Тэгэнгүүтээ ийм давуу. Хэдэн ширхэгтэй энэ дотроо? Тэгэхгүй. Extra fine гинэ. Ийм нарийнхныг ашигладаг юм чи та нар. Нарийн баг тусмаа сайн штэ. Тийм бах те фабрика мухалахгүй. Аха. Миний бооч чи би задлмааргүй байна. Харин битээ задал. Энэ фабрикаас 3 м авсан те. Энэ жоохон үнэтэй фабрик. Нөгөө хоёр нь болохоор амар хямдхан. Тийм. Ийм хоёр материал авсан. Энэ нэг энэгээрээ 7 90 тэгтээ бас 7-оос дахиад 30% хямдарсан. Энэ хоёр нь. Тэгээ энэ 7 90 метр нь биш. Энэ 2 м 500 2 м 472. Энэ 2 м 508 20. Тэгээ тэр хоёроос дахиад 30% хямдарсан. Тэгсэн. Тийм болохоор гоё. Тэгээ энэ бас агарт аяг хэрэгтэй болдог гэсэн тий. Тийм бүх юм тэрэг бол. Энийг ууд нь гаргачааж байна юм даа. Шууд хуюндаа хийчих. Чимдандаа. Чимдандаа. Ок. За миний ажлын өнөглөх. Оо хайлангаа гарах. Ингээд тайраа. Юу үзэж байгаа лээ хайлаа? Мандарин. Үзэж байгаа байлээ. Dior-ийн exhibition. Тийм, Dior-ийн тэр зэгт агараа бүтэн Dior биш хаа. Юун дээр нөө нэг сургалтын хүүхдүүдийн төгсөх ангийн хүүхдүүдийн хийсэн юм жаа зарим нь байгаа гэсэн шүү дээ. Юу сүг юм? Тэнд мэдгүй би сайн ойлгоогүй очиод тайлбарлаж өгье. Би ойлгоогүй. Агар энэ. Намайг хараа хараа. Би энэ. Би аимшигын том шок. За эргээрэй. Эргээд ажиллаа шүү дээ. Гоё. Одоо агаар дээр тэрийг үзэх миний нүднийг сонин болоод байна юм. Линз аргаад Өнгөтэй линз өмсөхтэй байдаг байхгүй. Аа? Өнгөтэй линз өмсөхтэй байдаг байхгүй. Чиг шиг. Өнгөтэй нэ хараарай. Өнгөтэй линз. Цагаан болгодог линз. Цагаан болгодог гэдэг юм шиг лээ. Цайвар болгодог. Агар миний цайвар нүдэнд татаархаад байна шүү. Өөрөө юм амар энгийн generic өнгөтэй юм болохоор. Үгүй энэ чинь хамгийн interesting юм багтаа. Үгүй шүү дээ. Нөгөө газар чинь тэгээ очсон байлаа. Заавал digital юутай байх хэвээр гээд чамааг оруулахгүй бол би ганцаараа ороод үзчихв. Тэгэхээс одоо би чамд алигтай бичлэг хийгээд авчирна. За. Тэгээ таны vlog-ыг үзэхээс. Харин тийм миний vlog-ыг үзэхээс доторхыг үзэх гэж. Юу болоод байна? Энэ нэг юм jungle байгаа юм шиг тий. Хотын төвд ижиж. Үгүй харин инээдтэй. Инээд зам ам байгаа. Инээдтэй байхгүй. Манай юун дээр одоо хоёлаа филармони дээр очих байхгүй юу? Тэгээд филармони нь өөрөө юун дотор байдаг. Tiergarten гэдэг нөгөө том garden дотор байдаг байхгүй юу? За. Тэгээд хоёлаа энэ одоо garden-ы хэсэг байхгүй юу? Tiergarten-ы. Манай хотын төвийн garden энэ дээр харагдаж олно. Энэ ногоон биш дээ, энэ том. Энэ ингээд тэр чигтээ garden ахгүй юу? Аха. Тэгээ одоо хоёлаа энэ хавьд байгаа. Энийг Гонобалд гэдэг. Тэгээ энэ хаваар амар их юунууд байдаг, бас баячууд байдаг. Энэ Tempelhofer Feld. Энэ дээр дээр үед юу онгоцны буудлаас ахгүй юу? Одоо болохоор хүмүүсийн дугуй ундаг газар болсон. Энэ бас хуучин Tegel онгоцны буудал. Тийм аа. Одоо тэгсэн чинь юу болцсон? Ковидтай хүмүүсийг асардаг газар. Үгүй, асардаг биш. Зүгээр вакцин тарьдаг газар болсон. Энэ нөгөө Jungfernheide парк. Аа, тэр үү. Тий. Даяар филармони дээр ирсэн. Энэ урд байгаа энэ филармони баха да. Гэхдээ хоёул одоо тэр цаашаа гараад тэр Kunstgewerbemuseum гэдэг л орно. Энэ нөгөө нэг яг Dior-ийн хэсэг биш, энэ юу юм биш үү? General юм биш үү, тийм. Хаагүй мó. Энэ жоох хүүхдийн юм баг та тэр. Тийм ээ. Бодлын харж. За агаратаар сая энэ мод гэдгийг нь үзсэн. Одоо болохоор ийшээ зүүн ирэх юм байна. Арт шинэ арт гэдэг хэсэг л ирсэн. Энэ ингээ шууд юм гоё юмнаас эхэлж байна. Энэ юу яа? Тэгээ Ренессансаас бараг хүртэл гэж байна. Айгуу гоё гоё юмнууд байна. Тэгээ чагаар энийг уудахтай гэж. Шаарсан гэж. Нэрээ. Би том бэлтгэлийн өмд тавьж байгаа. Агаар тавьж. Тэр дотор гоё юм байна уу? Мэдгүй ороод үзье. Үгүй ороод үзсэн. Би үзэл. байж магадгүй, тэнгээ болооч гэж магадгүй. Орчин юмнууд гарч эхэлж байна. Агаар энэ. Энэ агаар. Орчин үйл ороочод арт деко меко болсон. Харин тэр харсан юм шиг. Тэт айгу товчхон бүх түүхийг юу ячиж тээ. Бүх түүх юм шиг. Үгүй зүгээр ингээ амар товчлоод бүх нөмрөх шиг юм байна. Цаагнаж. Яа тэг яаж ингэж хийсэн? Ийм амар нарийн. Чулуун дээр зурсан юм уу? Арай л бас хэтэрхий нарийн юм. Оо энэ нөгөө миний хайгаад байсан юмнууд гараад ирсэн. Нэг хараа ингэ шүрээр бүрхэрч. Масна туар гэдэг материал гэсэн шүү дээ. Тий. Тэр нөгөө прототип гэдэг гэсэн шүү дээ. Тий. Тэднэр бараг эдгээр final product гэсэн гоё юм. Бараг тийм шүү дээ. Энд дээр тэгээд лого мого зурх мурхаагаа ингээд хамаагүй. Харин тэгээд туршиж үздэг юм уу те? Тийм. Яс гоё юм. Аа, тийм юм сүтээ. Нараа үсээр хийсэн. Үсний засалтууд юм уу? Сүлжээ тэгээ. За ямар байсан? Гоё байсан. Чи яагаад нэг ядарч юу? Жоохон яас. Би өөр юу? А яг Диорын хэсэг нь үү? Үгүй Парисын музейнүүдийг бодох юм. А тэр тийм багтал та. Танаа юунууд ч юм. Тэр Парис музейээр алдартай шүү дээ. Ялангуяа нь урлагийн тэгээ түүхийн музей дээрээ. Харин тийм болохоор Парисыг бодвол жоохон яа. Гэтэ яг гоё л. Гэхдээ жоохон уйдгартай байсан. Амар их түүх мөх. Урлагийн юуны түүхийн музей юм чи. Түүхийн биш ээ. Гэвэрдэ юу юм уу? Чи лав. Чи нэг амар томыг авчихсан тий хаваач. А ди кэн фо. Чи чи. Би энэ бас кофе аваад тэгээ бүгдээрээ нийлээд 18 евро олсон. English bookshop лоо. Also Romana ist nicht so weit weg, aber. Бид хоёр гэртээ хүүе камера олж авах юмсан. Миний өнөөдрийн outfit дотроосоо иймэрхүү би ийм том өмд өмссөн, тэрнийхэн дээр бариу цамц өмссөн. Одоо тэгээд агаар дээр авсан юмнуудаа харуулъя. Мэдэн авсан байна. Цай авсан байна. За ингээ Аз дэлгүүрээс авсан юмнууд нь байна. Энийг би хөргөчөндөө хийн одоо. Энэ нь миний дуртай понзо, би та нарт хэлээл гэдэг. Монгол байгаа даа хайвал. Энэ эндүүдэх юм, би хүн ирэхээс өмнө эндүүдч. Өнөөдөр хин манай Софи над дээр ирээд хумсаа хийлгэн гэсэн. Тэгээд Софигийн хумсыг хийж өгнө. Бид хоёр ном авсан. За номнуудаа бид хоёр хуваана. Энэ миний амар удаан уншихыг хүсээд исэн юу ахгүй юу? Мемуар ахгүй юу? Уилл Смит өөрөө бичсэн, Уилл Смитийн тухай, амьдралынхаа тухай бичсэн ном. Энэ амар лаг бүр ингээд юу шиг бичсэн гэсэн. Өөрийнхөө амьдралыг зүгээр бичсэн биш, амар тийм psychological thriller маягаар бичсэн гэсэн. Амар ингээд сэтгэл зүүн талаас амьдралаа. Энэ болохоор агаар авсан. The Mountain is You ингээд энэ агарын ном. Энэ болохоор миний өөртөө авсан хоёр дахь ном. Энэ амар алдартай ном, Dale Carnegie-ийн хүнтэй найзлахын тухай. Энэ гэхдээ миний мэддэг. Би ч нэг амар их crime юм уншдээ шүү дээ, тэ сонсдөө шүү дээ. Аллах маллах гэх тиймэрхүү юм. Тэгээд миний мэддэг хоёр амар алдартай цоврал алуурчдын дуртай ном. Гэхдээ энэ амар хэрэгтэй гэдэг чийсэн. За ингээ 3 ном авсан. Ном угаасаа амар үнэтэй байдаг. Тэгээд 3 ном бит хоёр 52 авсан. Би бас оюутны хямдрал гэж авсан. За тиймэрхүү. За энэ хувцаа би энэгээр одоо эндүүдээд тэгээд энийг янзлаад. За нэг тийм хөө миний хацар дээр шүү дээ, яасан гэж нэг амтан хацсан юм шиг үлээ, бүр ингээ захтнаад байгаа. Тий. Нэг иймэрхүү байна. Уурчин ялаа. Тиймэрхүү. Тэгээд жоох өрөөгөө зэгцлээ. Дахар дээр өнөөдөр вафл идсэн, юу хийсэн. Ой нөгөө нэг Uniqlo-гоос авсан юмнууд байна. Энэ дотроос бид нар ах махтай юм авсан бохгүй амираагаад. Амираагаад авсан бодолтнууд агар бодолт авсан. Би нэг цамц авсан. Би цамцаа өсөд үзчихв. Аграа. Анаа энэ юунаас авсан? Uniqlo-гоос авсан бодолт өмсч үзэх үү? Ой чи дали хад. Аа за. Гоё юм уу? Гоё юм. Би ингээ өдөр тутамдаа өмсөд дотроо биеийн тамирын хувцас өмссөн ч гэсэн ингээд өмсөд гадуур орох. Тийм байна. Тэгвэл ингийн жоохон томыг авчдаг гэж үү? Жоохон тэгсэн байх болох байсан юм байна. Заач болно л да нэг. Аха. Нэг томруулчих. Тийм тийм. Эсвэл нэг томоор өөр өнгийг авчих уу? Тэгсэн ч болж байна. Энийг гэрээ хувцас олгосон ч амар гоё юм материалтай. Харин гоё итэхэн л юм байлээ. Тийм байна. Гоё материалтай юм байна. Энэ гэхдээ би амар том өмд өмссөн болохоор бас ингээд ах шиг байна л да. За за би турчин. Турчнаа.